Манай тариаланчид хэдий хүндрэл учирсан ч гайгүй ургац авах нэ. Атрын 3 дугаар аяны өгөөж ариун байна. Удахгүй Монгол улс дотоодын хэрэгцээгээ үр тариа хүнсний ногоогоор хангах боломж харагдаж байна. Одоо тариаланчдынхаа хөдөлмөрийн үр шим бүтээгдэхүүнийх нь худалдаа борлуулалт, хадгалалт хамгаалтанд онцгой анхаарч шаардлагатай шийдвэр тусалцааг үзүүлэх хэрэгтэй. Ноднингийн хадгалсан буудааны дийлэнх нь одоо болтол зарагдаагүй ялзарч муудсан сураг байна. Сайн бодлого, сайн шийдвэр муу гараар орж байх вэ? Зохих газрууд нь хараа хяналтаа тавиараа. Иргэдийнхээ эрүүл мэндэд онцгой анхаарахгүй бол болохгүй гэдгийг бүгд ойлгож байгаа. Эрүүл мэндийн салбарын шинжилгээний түлхүүр бол даатгалын тогтолцоонд байгаа. Хөгжлийн өндөр эренбэд хүрсэн улс орнуудын засаг захиргааны тэргүүн зэргийн шийдвэрлэх асуудал хүртэл иргэдийнх нь эрүүл мэндийн үйлчилгээ болж хөгөрснийг нүдтэй чигтээ болгон харж сонсож мэдэж байгаа гэж бодож байна. Нийтийн эрүүл мэндийг сайжруулахад нийтийн биеийн тамир, уралдаан тэмцээн, эрүүл чирэг амьдрахын төлөө хөдөлгөөн, санал санаачлага чухал үүрэгтэй. Энэ чиглэлд хийх ажлыг Дестрата төр олон нийтийн бодит дэмжлэгээр гүйцэлдүүлж болно гэж бодож байна. Монголын ирээдүйг тодорхойлох, дөрвтэй шинжил үгээлэгдэж байгаа салбар бол яах аргагүй боловсролын салбар. Ялангуяа дээд боловсрол коллежийн төвшөнд оюутны тэтгэлгийн асуудал, сан хөгжилтийг зөв ирээдүйтэй хэлбэрээр шийдэх нь энэ салбарын хөгжлийн чухал нэг түлхүүрнэ. Нөгөө талаар оюутны сургалтын төлбөр бол манай иргэд айл өрхийн орлого зарлагад бодиттой нөлөө үзүүлдэг хүчин зүйл байсаар байгаамаа. Энэ чиглэлээр өргөн хэлэлцүүлэг явуулж, олон талын судалгаа хийж, сургамж туршлага үзэж, ултаас өөртөө ажиллах болно. Ямар ч болов энэ асуудлыг ойрын жилд эрх зүй санхүүжилтийнх нь хувьд нь тодорхой болгохыг зорж байна. Боловсрол бүх шатанда нийгмийн амин чухал салбаруудын адил шудраг ёсны үлгэр дуурайл ардчилсан хэм хэмжээний загвар байх ёстой. Ийм байдлаар олон асуудлын шийдлийн тухай энд удаа ярьж болно. Хэдхэн жилийн өмнөхтөө өнөөгийн дэлхийн ертөнцийн байдлыг харьцуулахад өмнө нь асуудал үүсгээр шийдэл нь хаана байгааг, яаж тэр асуудлыг шийдэх тухай эрэл хайгуул их хийдэг байсан. Харин өнөө үед бол технологи мэдээллийн хөгжил, даяаршлын ачаар асуудал нь шийдэл нь хэн хүн тодорхой ил хүртээмжтэй байх болжээ. Ганцхан тэр шийдлийг хийх эр зориг, эрэл хайгуул, хэлцэл зохицол дутагдaltaй байна. Монгол хүн бизнесээ сайн хийгээвэл тэр төрлийн дэлхийн шилдэг бизнесүүдийн шалгуурыг л аваад хэрэгжилчих. Шилдэг сургууль болъё гэвэл дэлхийн шилдэг сургуулиудыг шалгаруулдаг үзүүлэлтийг хангахын төлөө ажил. Шилдэг оюутан эсвэл багш хуулж эмч болъё гэвэл тэр чиглэлээрээ дэлхийн шилдэгүүдийн жишг үзүүлэлтэнд хүрэх зорилт тавиа. Шилдэг байгууллага хамт олон болъё гэвэл тэр чиглэлийн шилдэг байгууллагын дүрм журм стандарт шаардлагыг л аваад хэрэгжүүлчих. Дэлхийд шилдэг эдийн засаг, шилдэг улсын шалгуур хүртэл байна. Авилгалтай үр дүнтэй тэмцэе гэвэл Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагууд нэгдэж орсон авилгын эсрэг конвенцийн шаардлагад эхлээд хууль тогтоомжоо нийцүүлье. Өмчийн болон гэрээний эрхийн бие даасан хуультай болчихвол манай бизнес эрхлэх орчны индекс их сайжрахаар байна. Шүүх эрх мэдлийн байгууллага шудраг ажилдаг болчихвол нийгмээрээ манай улсын эзлэх байр маш огцом урагшлахаар байна. Эрүүл мэнд боловсролынхаа салбарт зоримог шинжилгээ хийвэл манай дүн сайжрахаар байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлдэг захиргаа хүнд сурталынхаа зардлыг дөрвөтөө хасаж, орон нутаг болон иргэд бизнесийн үүсгэл санаачлагад эрх мэдэл шилжүүлвэл манай төр засгийн төв байгууллагын ачаа хөнгөрч, чиг үүрэг нь тодорхой болж, улсын нийтлэг хөгжилд дөрвөтөө ахис дэвшил бас гарахаар байна. Ер нь цаашдаа аль шатанд хэн ямар татвар төлнө, хаана ямар баялаг хөрөмтлөгдөн, тэндээсээ иргэн хүн тохирсон үйлчлэгийг авдаг тогтолцоонд шилжих хэрэгтэй. Тухайлбал төсөв татварын, орлого зарлагын хуваарлтын талаар ерөнхийлөгчийн зүгээс тодорхой загварчилсан санал гаргана, дэмжиж хамтарч хэрэгжүүлэхийг хүсэж байна. Эрхэм нөхдөө ард түмэн, Монгол улсын ерөнхийлөгчийн хангар хөргөснөөс хойш миний баримталж байгаа зарчим бол улс орны нийтлэг эрх ашигын зарчим юм. Ерөнхийлөгчийг үндэсний эв нэгдлийн бэлэгдэл гэдэг. Үндэсний эв нэгдэл бол нийтлэг эрх ашгаар илэрдэг. Тэр нийтлэг эрх ашигын хэрэгжилт нь шудраг ёсыг шаарддаг. Иймээс ч нийтээрээ амжилтанд хүрэх тийм нөхцөлийг л бүрдүүлэхийн төлөө ажиллах нь ерөнхийлөгчийн гол үүрэг гэж үзэж байна. Нэг хүн 10 алхаснаас 10 хүн нэг алхсан дээр гэсэн үг байдаг. Өдөрдөгч нь цойлж жирийснээс улсаараа урагш нэг алхсан дээр. Бид нийлж
болох эрх ашигтаа нэгдэж хичнээн хэцүүч байсан ард түмнийхээ сайн сайхан тусын тулд нийтлэг шинжтэй шийдвэр гаргах хүртэл Монгол улс урагш алхаад л байх болно. Ардчилсан тогтолцоонд шийдвэр гаргах үйл явц төвөгтэй удаан байдаг. Гэхдээ төвчээртэй тууштай байж чадвал тэр гарсан шийдвэрийн амьдрах чадвар нурт өгөөж нь нийтлэг байдаг. Учир нь шийдвэр гаргах явцад аль болох олон хүн эрх ашиг оролцох боломж байдаг юм а. Оюу толгой ордын талаар Монгол улс хариуцлагатай чухал шийдвэр гаргах гэж олон жил хэлэлцлээ. Одоо ч гэсэн шүүмжлэх юм сэтгэл хангалуун биш байдал энд байж л байгаа. Гэхдээ ярилцаж хэлэлцээр байгаад хууль ёсны сонгогдсон төр засаг нь шийдвэрээ гаргалаа. Энэ танхимд суугаа улсын хурлын гишүүд энэ шийдвэр гаргахад чухал хөв нэмэр оруулсан. Үнэхээр манай парламент Монголын ард түмний эрх ашигын дээд төлөөлөл гэдгийг харуулж чадсан. Өмнөх их хурлын бүрэлдэхүүн чамгүй ажилласан. Үе үеийн засгийн газруудад чадах чинээгээрээ энэ төсөл дээр ажилласан. Иргэд олон нийт ч хэлхүүгээ хэлж, шаардаж, үнэлж башгүй тус дэм үзүүлсэн. Удахгүй ямар ч жишгээр том тооцогдох хөрөнгө оруулалтын үе даалгыг манай улс нээх гэж байна. Энэ бол бидний л өнөөдрийн түвшинд олж чадсан зөвшөл, гаргаж чадсан шийдэл. Цаашаа улам сайжирт төгөлдөрчих нь ойлгомжтой. Мэдээж бид алдахгүй их хичээсэн нийгмийн цоо шин эренбэнд шилжээд манай үеийнхний гаргаж байгаа нийтлэг том шийдлийн нэг бол энэ гэрээ. Эцсийн эцэст бидний сэтгэлийн учиг улс орны маань юугаас цолшгүй үндэсний эрх ашиг, аюулгүй байдлын эрх ашигт очиж зангилагддаг. Би төрийн тэргүүний энэ л эрх ашигыг эрхэмлж ажиллахыг хичээсэн. Оюу толгоон хөрөнгө оруулалтын гэрээ шийдэгцнээр Монгол улс халуун ам бүлээрээ нийтээрээ урагш нэг алхсан гэж би бодож байна. Та нөхдөд нийт ард түмэндээ баяр хүргье. Улс орон баялагтай байх нь мэдээд сайхан. Түүнийг ашиглах нь зөв. Харин тэр орж ирэх орлогыг яаж зарцуулах вэ гэдэг магадгүй хамгийн хүнд байж болох асуудлын өмнө та бид тулж ирлээ. Бид бүгдэд ард түмэндээ амласан амлалт байгаа. Амлалтаа хэрэгжүүлэхийн төлөө ажиллана. Бас нөгөө талд нь баялагын хараал гэдэг олон улс орон ард түмэнд хүрсээр байгаа хөсшгүй үр дүнг яах вэ? Тунгалаг биш, шудраг биш, бас хариуцлага муутай төрийн албатай оронд уул уурхаагаас олж ирэх орлого бол улс орны хөгжлийг өөд татах биш, уруу татах хүчин зүйл болдог. Хууль нь ижил тэгш хэрэгждэггүй. Шудраг биш нийгэмд их мөнгө их л гай тарьдаг. Цөөн дэлхий даахгүй баяжиж, олон нь дэлхий хатууртал ядуурдаг. Дэлхийд зарим сайн жор байна, олон муу сургамж бас байна. Уг нь үед энэ тухай баггүй ярьсан хамгийн гол нь баялагтай эзэн байх эрхийг жинхэнэ утгаар, бүр хуулийн, шууд туйлын утгаар нь иргэддээ олгоё гэж бас ярилцсан. Тэгвэл иргэд маань баялагтай хяналт тавина, зарцуулалт нь шудраг, нээлттэй болно. Энэ тухай бүгдээрээ бодцгоё. Уул уурхаан баялагаас орж ирэх орлогыг эргээд уул уурхаад зарж болохгүй гэсэн ойлголт байдаг. Эдийн засгийн хөгжлийн өөр салбарт зарвал өгөөжөө илүүтэй өгдөг гэдэг. Мэдээж иргэдийнхээ боловсрол эрүүл мэндэд зарцуулах ёстой. Дэд үтц технологийн төвшил, эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлд зарах ёстой. Бас улс орондоо ардчил шудраг ёсыг бэхжүүлэхийн тулд хөрөнгө зарах учиртай. Иргэдээ эрх мэдэлжүүлэхэд, шүүхээ шудраг болгоход нэг үгээр хэлбэл ардчилсан орон ардчилдаа хүндээ заавал хөрөнгө оруулалт хийж байх учиртай. Бид хэдэн жил ярьж байж нэг том асуудал шийдлээ. Цаашдаа олон жилийн, олон үеийнхний амьдрал хөв зээнд хамаатай чухал шийдлээ ойрын үед гаргахаас аргагүй болно. Алсыг харж их ухаантай бас төвчээртэй асуудал хандахыг хүсье.